Би найз охинд чи хэлчих үү? Чи ир юмын хооронд илжиг бүрж ороод шүү дээ. Зайлаа шүү дээ шаш. Чам гарсан чи. А маск. Зайлаа чашин. За ийш. За. За. Баяртай. Яа, тэ. Тийм хариуч. Тийм. Харин нэг захиалга өгч тэр за. За. За, дэлгүүртээ сууж байгаа. За. За. Харин ингээс яач тэр за. За. Энэ захиалж тэр за. Чи захиалга өгч гэнэ үү? Тэр нэг захиалга өгч тэр за. Тэр хүнтэй. Сууж. Суучлаа утсаа бол ганцаар болж болох. За. Нэгжтэй бол утсаар ганцаар очдог. Нэгжгүй. Энэ төр төрлийн биш болохоор. За. Уучлаарай, та гурын нэг нь утсаар нэг жил ганцаар ярьдаг. Харин утас унтарчлаа. Та хоёрт нэг авахгүй. Та гурав гурал явж байгаа юм. Тийм. За, сайн байцгаана уу. Боломжтой бол утсаар ганцаар ярьдаг. За. Тийм юм. Сайн байцгаана уу? Сайн байна. За. Та хоёр хосууд уу? Тий. За, хэр удаж байгаа юм бол? Тэр өөртөө ч хамаатай юм уу? Байна уу? Байна байна. Найз нь ирчлээ. Тэгвэл дугаар өгч. Уучлаарай. Өөрөө ширээ андуурсан юм шүү. Найз нь таван дахь хүрт ирчлээ. Тэ. За, бид хоёр хамт явж байгаа. За, уучлаарай, би өөртөө нь танилцаа. За, та хоёрт танилцаад идэх үү? Окей. Тийм үү. За, залуу байж. Really, nigga? Таван дахь хүрт нь сууж. За. За, гялзаарай. За. Баярлалаа. Өөртөө ч танилцуулах. What? Чи найз охиндоо авч байсан. Андуураагүй. Чамайг хараад хүрээд ирлээ шүү дээ. Чи надад таалагдаад. Аль эндээс гарах уу? Чи ямар? Би найз охинд чи хэлчих юм уу? За, баярлалаа. Та хоёрыг хүсвэл дахиад нэг гуйчих уу? За. Танилцж болох уу? Хай за, харин байж гэн. Одоохон за. Танилцж болох уу? Юу ч юм. Юмтай юм уу? Үгүй яг зөв ойлгоорой, зүгээр гурлаа найзад бол хэлдэг. Эндээс гараад эсвэл өөр газар очие хөгжилтэй жоохон. Найз охин ч тэнд суугаад юм шүү. Найз охин юм аа. За, яах вэ? Бид хоёрыг дайлаа л та. Надад би нэг юм кино хийдэг хүн байхгүй юу? За. Тэгээд найруулагч гэж хэлж болно. Тэгээд найз охинд нэг чи хараад надад их таалагдлаа. Тэгээд би нэг кинонд гол дүрээр авч болох уу гэж. Ямар хүү юм? Өөрөөс нь асууж байна л та. Ер нь бол нэмэн 21 талын порно кино. Энэ хүнийг нүцгэлж шалдалж ер нь олон нийтэд тараана гэсэн үг. Манай харааны маш. Зин таалагдаад. Юу гэсэн үг Үгүй вэ? Би энд сууж байгаа байхгүй юу? Мэдэж л та найзлах хүлээж байгаа юм уу? Чамд ямар хамаатай юм? Хүсчээвэл би хоёр найзгаа тусдаж л та. Та гурвуулаа. Юу яриад байгаа юм бэ чи? Чи за та дүү ч юм шиг нь те. За жоохон те. За, уучлаарай. Та хоёртой танилцаад өнөөдөр баяр. За, харин одоохон Энд удаад юм шүү гэж. Яг. Гурван пи. Энд чи дугаараа бичээд Зүгээр явдаг юм. Зүгээр танилцъя л та гурлаа төхөө. Чи ямар хэцүү юм бэ? Зүгээр явдаг уу? Би та хоёрыг дайлъя. Юу юм бэ? Би уух уу? За. Би уул та. Зүгээр чөлөөтэй гурал танилцъя л төхөө. За, юу тийм бэ? Найз хүн чинь яг нэг жоохон шалдан нүцгэн зургийг авч байгаа. Тэгээд яг од болгоод Үгүй ээ. Төхөө. Тийм байхгүй. Зүгээр л. Үгүй яг Үгүй чи ямар аймар залуу вэ? Зүгээр чи найзлах болж байгаа юм чи. Үгүй чи ямар Зү чи надад таалагдлаа. Зөвхөн гурлаг гарья. Үгүй чи одоо ямар санаа зовмоор ингэ хүлээлээ. Цаа чи найз хүн хүлээгээд байгаа юм биш үү? Манай найз харааны биш хэлгүй байхгүй юу? Үгүй тэрийг ямар муу юм. Үгүй тэгээ өнөө цагт ийм байна штэ. Үгүй чи зүгээр хөө чи зүгээр явдаггүй аймар. Сайн байна уу? Маск авахгүй. Зайлаа штэ шаш гарч байгаа чам гарсан чинь. Ха маск авчих. Зайлаа чаш юм чи завгүй байна. За ха энэ нөгөө нэг Чи өөрөө зайлж юу? Чи өөрөө зайлаач. Нааш амиа хараа. Энэ сүртэй юм тий. Энэ нөгөө нэг Ханд явж идэх үү? Явчих чаш. Чи өөрөө зайлаач юу? Ямар тэнэг юм чи явдаггүй. Тэр юм ааш. Найз охиндоо туслаач. Ямар аймар шилжсэн байх. За яг тэ тий. Өөрийнх нь бодлыг сонсъё л та. Тийм юм байхгүй. За залуу байж идэх үү? Би эхлээд энэ өөрийнхөө бодлыг хувийн талаас нь яриад идэх үү? Чи өөрөө юу гэж бодож байна? Хөөе хөөе би мэдэж чинь тийм юм байхгүй. Ингээ чи одоо ямар хайш юм бэ? Хажуунаас авч Чи ирээд яах гээд байгаа юм? Тийм юм байхгүй л гэсэн бол байхгүй. За. Уучлаарай, камер шүү дээ. Аа? Зүгээр танилцж болохгүй юм уу? Найз охинтой хүнтэй танилцдаг хүн биш. Би Чи тэр таньдгүй хүнтэй танилцдаг. Сайн уу? Франк байсан юм аа. Тэр камер. За байж л та чи. За яах вэ? Хаяа байна. Чи босооч найз охиндоо туслаач. За яах вэ? Ямар ширэлтэн залуу вэ чи? Сүртэй. Ярьчаагүй нас. Хэл танилцъя. Чи одоо эрийн сүр юм аашин чи. Босооч чи. Зүгээр хоёул танилцъя. Эрийн шинжгүй арга хүүхд. Уучлаарай. Энэ Франк аа. Би өөртөө өөрөөс нь бодлын сонс бодлын сонсоод л та. Чи миний найз охин. Юу гэсэн үг юм бэ? Чи яг яах гээд байгаа юм? Чи ир юмын хооронд элчин бүрж ороод Яах шүү дээ. Travel 200 miles, I'm knocking at your door. And I don't really care if you ain't done wrong. Come. Тийм юм байхгүй. Чи байж гэсэн. Болоорой саяны Франк байсан юм аа. Уучлаарай. Эвгүй байдалд оруулсан байна. Уучлаарай. Тэнд камер, энд бас камер. Яна уучлаарай. Чанга алгацсан юм. Яна уучлаарай. Яна уучлаарай. Манай чамайг айлгацсан уу? Харин жоохон танихгүй хүн ирээд сууж байгаа юм жоохон гайхаад. Иймэрхүү мэдрэл муутай залуучуудаа салж яваарай за. Уучлаарай. Яна. Жоохон эвгүй байна. Тэгэхээр уучлаарай. Уучлаарай. Барагдахгүй, дийлдэхгүй охин байна. Их зантай байна.